Гомдоочихгүй тулд өөрөө шаналж их удаан явсан. Одоо болсон. Зовоочихгүй тулд өөрөө шатаж их удаан тиссэн. Одоо болсон. Бусдын бузрыг өөрийнх мэт санаж их удаан нуусан. Одоо болсон. Буруулсан нөхдийг зүрхэндээ өршөөж их удаан шаналсан. Одоо болсон. Ирсэн шигээ гэгээн буцахын төлөө их л даруухан амьдралаа. Одоо болсон. Нэмсэглэлээр зовлонгоо нууж их удаан зогслоо. Одоо болсон.